Эрхэм хүндэт ерөнхийлөгчөө, эрхэм хүндэт ерөнхий сайдаа, улсын хурлын эрхэм гишүүдээ, хүндэт зочдоо. Улсын хурл цар тахлын аюул цаашилж, эдийн засаг докторжин, сэргэлт ихэлсэн өрн дулаан цаг наашилсан энэ үед хаврын чуулганы эхлүүлж байна. 2022 оны намрын чуулган 2 сар шахмын өмнө өндөрсөн ч улсын хурлын үйл ажиллагаа хуулийн хилцүүлэг, нээлттэй сонсгол, зөвлөлт санал асуулга, хурал зөвлөгөө хэлбрээр тасралтгүй үргэлжилж өрнөлөө. Гишүүд маань тойрогтой ажиллаж, иргэд сонгогчтойгоо уулзсан санал бодлыг нь сонслоо. Иргэд олон төмний санал бодол, нийтлэг хүсэл эрмэлзэл, зөвлөлт санал асуулгын үр дүн, зөвлөлт зөвлөлийн зөвлөмжөд дурдсан асуудлууд, шин сэргэлт эрхцүүлэн шинжилгээг хэрэгжүүлэх 3 чиглэлээр 10 багц хуулийн асуудлыг хаврын чуулганаар хэлцгээр төлөвлөж байна. Нэгдүгээр улсын хурлаас зөвлөлдөж шийдээ зөвлөлт санал асуулгын үйл ажиллагааг үндсэндээ 4 үе шаттай зохион байгуулж, улс орны нийгмийн эдийн засгийн өмнө тулгамдсан асуудлуудыг иргэдтэйгээ хамт тодорхойлсон. Эхний шатанд нийгэм, улс төр, эдийн засгийн тулгамдсан асуудал гац шийдэл сэдэвт эрдэмжилгээний урлаар эрдэмтэн судлаачид тулгамдсан асуудлуудаар илтгэл хилцүүлж гарц гаргалгаа шийдлийн талаар хэлсэн. Дараа нь улс төрийн нам иргэний нийгмийн байгууллагууд жагсад цугласан иргэдийн төлөөлөлд оролцсон үндэсний зөвшөлтлийн чуулга уулзалтыг зохион байгуулж санал санаачлагуудыг бас хэлсэн. Энэ бүхэн дээр үндэслээд ард иргэдэд оролцох хангасан эдгээр уулзалтуудаас хамгийн олон давтамжтай гарсан асуудлуудаар 3-4 дэх шатны зөвлөлт санал асуулгын 2 шаттай санал асуулгыг явуулсан. Зөвлөлт санал асуулгын эхний шатанд Монгол Орон даяар социологийн шинжилгээ ухааны санамсаргүй төврийн аргаар сонгогдсон 1570 иргэнээс санал асуулга авсан. 4 дэх шатанд буюу одоо төрийн ордонд болсон зөвлөлт уулзалтад мөн санамсаргүй төврийн аргаар одоо нийт ард иргэдийг төлөөлж чадхуйц кластер нийгмийн бүлгүүдийг төлөөлж сонгогдсон 20-80 насны 89 насны 801 иргэн эх орныхоо 408 зохисоос хүрэлцэн ирж сэдв тусвраар тэнцвэртэй мэдээлэл авч асууж ярилцаж жижиг бүлгээр наривчлан хилцэж зөвлөлдсөн. Ингээ зөвлөлдснийхөө үр дүнд тед маань санал асуулга тариулсан. Одоо ард иргэд эрдэмтлэгээний хурал иргэний нийгмийн байгууллага устрын намуудаас гарсан асуудлуудыг зөвлөлдөх зөвлөл багцлж 4 сүдвийн хүрээнд босруулсан 22 асуулт тусвраар асууж тодруулсан. За ингээ иргэд маань бол одоо энэ 22 асуулт тусвраар наривчлан зөвлөлдөөд хилцээд санал өгсөн. За санал асуулгад оролцогчид авилах хэлхүүлтэй тэмцэх асуудлыг бүх сэдвээр онцлон ярьж байсан бөгөөд төсөв мөнгө төрийн өмчийн хяналтыг сайжруулахын тулд ард иргэдийг төлөөлөн ажилтдаг төрийн хянан шалгах бие даасан тогтолцоо бүрдүүлэх асуудлыг өндөр хуваар дэмжсэн. За ийм тогтолцоонд төр сахилах хариуцлага ёс зүйн хэм хэмжээ тогтоож авилгаа сангижрах чухал хөшүүрэг болох болно гэж дийлэнх олонх нь үзэл бодлоо илэрхийлсэн байна. За санал асуулгын үр дүнгээр 2019 онд Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг амлиулах хэрэгжүүлэх хуулиудыг яаралтай хэлцэн баталж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийнхөө үр дүн үзэх шаардлагатай гэж бас үздэн. Жишээлбэл 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд туссан байгалийн баялгаас ард иргэд тэгш хүртэх хүртээмжтэй байх, үндэсний баялгийн сан байгуулах, үндэсний баялгийн сангийн удирдлага нь мэрэгжлийн төрөөс хараат бус олон нийтийн хяналтад ажиллах эрхцөө орчныг бүрдүүлэхин зүйтэй гэх асуудлыг оролцогчдын 90% буюу их өндөр хуваар дэмжсэнийг улсын их хурл засгийн газар анхааралтай авах ёстой. Үндэсний баялгийн сангийн тухай хуулийн төслийг яаралтай өргөн барьж хаврын чуулганаар хилцүүлэх асуудлыг засгийн газар холбогдох сайд гишүүд онцгойлон анхаарах хэрэгтэй байна. Түүнчлэн парламентын иргэдийг төлөөлөх чадварыг дээшлүүлэх улсын их хурлын сонгуулийн тогтолцоог мөнгөнөөс ангид олгохын болон хувь тэнцвүүлсэн тогтолцоо хослуулан явуулах, улс төрийн намын хөрөнгө орлогын их үүсвэр зарцуулалтыг ил тод болгохыг 80-аас дээш хуваар дэмжсэн байна. Мөн намын хатуу гишүүнчлээс татгалзах, төвлөрлийг сааруулахын тулд бүсчилсэн хөдөлгөөг эхлүүлэх, хот тосхны эрхцүүлэн байлын тухай хуулийг батлах, төрийн албаагчид хөрөнгө орлогоос гадна зарлагаа мэдүүлэхийг хуульчлан зүйтэй гэж иргэд үтсэн байна. Хоёрдугаарт ард иргэдийн элч төлөөлөгч болсон гишүүд та бид тойрогтой ажиллаж иргэд сонгогчдын санал бодлыг сонссоо уулзсаа.
зөвлөлтөх санал асуулгаар ч гэсэн урьж ингэж санал бодлыг нь сонслоо. Тэгэхээр энэ ард иргэдийн нийтлэг хүсэл эрмэлзэл санал бодвол нийгмийн хор тавдар болоод байгаа авилгалын үнцийг тасрахыг хүсэж байна. Улс орны хөгжил дэвшил иргэдийн сайн сайхан амьдралын боломжийг үгүй хийж хуулийн засаглал төр төсөйг өнгөөдүүлж байгаа хорт үзэгдэл бол авилга юм а гэж үзэж байна. Иймээс энэ хаврын чуулган авилгалын эсрэг эргцүүн шинжил хийсэн чуулган байх ёстой. Хаврын чуулганаар авилгатай тэмцэх чиглэлээр багцуулуудыг хилцэнэ. Энэ хүрээнд төрийн албан хаагчийн ёс зүй сахилгах хариуцлагын тухай хууль, шүүгэлүүлэгчийн эргэцүүлэн байдлын тухай хууль, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай зэрэг багцуулуудыг хилцэж батлана. Мөн авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг шинчилэн батлана. Хэдийгээр манай улс авилгалын индексээр ухарсан үзүүлэлтэд байгаа ч шүүхээр шийдэгдсэн авилгалын гинтэргийн тоо 2018 оныхоос 10 дахин өссөн байна. Зөвхөн индекс өөрчлөлтөх бус авилгын уг үндэс шалтгаан нөхцөлтэй тэмцэх зохис бодлогыг хэрэгжүүлэх шаардлагатай байна. Ийм учраас авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг өргөн хүрээнд хилцүүлнэ. Мөн сайхан засгийн газраас авилгатай тэмцэх 5 иш ажиллагаа эхлүүлснийг улсын их хурл хуулийн бодлогоор дэмжиж авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрт тусгаж хилцүүлж ажил хэрэг болгож ажиллах шаардлагатай. Ёс зүйг төлөвшүүлэх нь авилгагүй нийгмийн үндэс суурь юм а. Ийм учраас авилгатай тэмцэх засаглалыг сайжруулах шинжилгээний хүрээнд төрийн албан хаагчийн ёс зүй сахилгах хариуцлагын тухай хуулийг эхний хилцүүлгээ явуулна. Хилц хэсгийн шийдтсэн байгаа. Нийгмийг эрүүлжүүлэхэд авилгалыг үл дэвчих нийтийн сайн сайхны төлөө хууль бус үйлдэл, авилгын гэмт хэргийг илчлэн мэдээлэгчийг хамгаалж иргэдийн оролцоонд түшгэлдэг иргэдийн оролцоотой авилгатай тэмцэх үйл хэрэг чухал юм. Ийм учраас ийм хүсэл зэрэг зориг үзэл баримтлалаар шүглүүлэгчийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн анхны хилцүүлгийг хийнэ. Түүнчлэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэнэ. Авилга Монголын нийгэмд гүнзгийрсэнийг иргэд ярьж байна. Төрийн байгууллага албан тушаалтнуудыг тойрсон авилгын хэрэг байсгийгэд илэрч байна. Тэр үтгээр иргэд эмнэлэгт үзүүлж сургуульд хүүхдээ оруулахтаа хүртэл өгөх ёстой, өгч байж сайн амжилуулна, хүүхдээ сайн сургана гэсэн үзэл хандлагатай болсон байна гэж ярьж байна. Иймд зөвлөдөх санал асуулгад оролцогчдын олонх дэмжсэн төрийн хин шалгах хараат бус бид даасан тогтолцоо бүрдүүлэх асуудлыг хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Улс төрийн намын тухай хууль, улсын хурлын сонгуулийн тухай хуулиас эхлээд үндсэн хуульд хүртэл авилгатай тэмцэх, авилгыг үл дэвчих зүйл санааг суулгаж өгөх хэрэгтэй гэж үзэж байна. Авилгатай тэмцэхэд төрийн бүх байгууллагуудын мандалл хүчин чармайлж чухлаа. Авилгыг үл дэвчих ард түмний нийтлэг хүсэл зориг нь цаг үеийн нөхцөл байдал шаардлага гарц шийдлийг илэрхийлдэг. Парламентын харьцлын үнд цэвийг тодруулахад тустай гэж үзсэн тул хууль тогтоох ажлын нэг бодит жишээг энд өгүүлье гэж бодож байна. Энэ бодит жишээ хуулийн түүх бол ард түмний хүсэл зоригийг зөв тусан авч шинжлэх ухааны үндэстэй хэрэгжүүлвэл ямар бодит үр дүн гарч болох тухай юм аа. 2017 оны үндэсний хэмжээний анх дугаар зөвлөлтөх санал асуулгын үеэр ард иргэдийн төлөөлөл олон хууль батлаад л байдаг. Улсын их хурл хууль үйлдвэрлэж батлаад л байдаг. Харин хуулийн хэрэгжилтийг хангуулах хяналт шалгалтын механизм байгуулах шаардлагатай гэсэн саналыг гаргасан. За энэ саналыг үндэслээд олон улсын туршлагыг судлаад шинжлэх ухааны үндэстэй судалж үзээд 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хуулийн биелэлт нийтийн ашиг сонирхлыг хөндсөн тодорхой асуудлаар улсын их хурл хян шалгах төр ороо байгуулж ажиллах эрхцүү үндэсийг бүрдүүлсэн. Тэр үед бүр одоо гэрч дуудах, мөрдийн шалгах ийм төр ороо байлах шаардлагатай гэж одоо хэлсэн. За үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийг амлиулах Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийг 2021 оны 12 дугаар сард баталж 2022 оны 1-р сарын 1-ээс өдрөөс эхлэн хэрэгжүүлж эхэлсэн. Яг энэ хууль хэрэгжиж эхэлснээр парламентын хяналт шалгах чиглэлийг цоо шин шатнд гаргасан. Олон жил далд богсон ирнэ далд яригддаг байсан асуудлууд ил болж байнгын хороо чуулганы хурлдуунаар хурлдаануудаар их бах шүгэл үлээгдэж олон нийтийн анхаарлын төвд орсон. Тухайлбал энэ хууль хэрэгжиж эхэлсэн 2022 оны 1-р сарын 1-ний өдөр хөглийн банкны асуудлаар хян шалгалтын ажлын хэсэг байгуулагдсан. Улмаар 4-р сарын 3-ны өдөр хян шалгах төр хороо байгуулагдаж ажиллаж эхэлсэн.
гэр чалбардагч тогтоох шинжээж томж нотлох баримт цуглуулах шинжил гаргаар одоо олон сэр ажилласан. Одоо ингээд өнөөдөр бол нээлттэй сонсгол нь үргэлжилж байна. Хөгжлийн банкны нүүрсний гэх мэт дуулантай хэрэгүүдийн талаар чухамдаа улсын их хурлын гишүүдэл эхэлж шүүлүүлээж олонний анхааралд оруулсныг зориуд зохон тэмдэглэе. Чуулганы завсарлагаанаар буюу одоо энэ өнгөрсөн 1-2 дугаар сард хөгжлийн банкны хян шалах төр хороо нотлох баримт шинжилэн судлах сонсголыг 2 үшаттай хийж одоо 3 дахь шатны сонсгол явагдаж байна. Энэ сонсголоор хөгжлийн банкны нийт 7.8 их найт төгрөгийн зээлийг хин ямар зорилгоор авсан тухай мэдээллийг олон нийтэд ил тод болгосон. Ард иргэдийн мэдрэх эрхийг хангасан. Эхний 2 шатны сонсголоор хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн шууд болон улсын төсвөөс иргэн төлөгдөх нөхцөлтэй нийт 6.2 их найтын зээл түүний ашиглалт зарцуулалт зээлдүүлэгч зээлдэгчд хамаарлын бүхий этгээдүүдээс гэрчийн мэдүүлэг авах зорилгоор 432 зээлтэй холбоотой асуудлаар 365 иргэн хуулийн этгээдийг гэрчээр дуудаж сонссон. Харин 3 дахь шатны сонсголоор хөгжлийн банкны их үүсвэрээр арилжааны банкуудаар дамжуулал олгосон 2542 төсөл хөтөлбөрийн 1.6 их найт төгрөгийн зээлийн ашиглалт зарцуулалтын талаар нийт 240 гаруй иргэн хуулийн этгээдийг гэрчээр дуудан оролцуулж байна. Олонний анхаарал татсан асуудлыг ил болгож ард түмний мэдэх эрхийг хангах үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амарулж улсын их хурлын хэн шалах үйл ажиллагааг шин шатнд гаргаж шин жишиг тогтоож буй нийт гишүүдтэй за энэ дотроо төр хорооны дарга эрхэм гишүүн Батмрын их баяраар ахлуулсан төр хорооны гишүүдэд улсын их хурлын нэрийн өмнөөс талархал илэрхийлье. Энэхүү 3 шатны сонсголын эцэст төр хорооны хуралдаанаас гарах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэгжилж иргэдийн мэдлэг эрхийг хангах шүүхэд нотлох баримтыг хүргүүлэх нь одоо энэ нээлттэй сонсголын зорилго юм. Нүүрсний хэргийн асуудлаар байгуулагдсан төр хороо өнгөрсөн хугацаанд хилгаал тээврийн асуудлаар томоохон хэн шалгалтыг явуулсан. Олон мянган хуудас нотлох баримтыг бүрдүүлж шинжээж томлон ажиллуулж байна. Уг асуудлаар нээлттэй сонсгол зохион байгуулах саналыг ажлын хэсгийн ахлагч эрхэм гишүүн Гочоогийн Ганболд болон ажлын хэсгийн гишүүд гаргасан байна. За та бүхэндээ амжилт хүсье. За эрхэм гишүүдээ бид улсынхаа нийгэм эдийн засаг улс төрд эрхцүүлэн шинжилгээх 10 багц хуулийг хилцэн батлах зорилтыг төвшүүлсэн. Тэдгээрээс авилахтай тэмцэх улс төр засаглалын чиглэлээр их шинжилгээний бодлогын үндсэн асуудлын талаар дурдлаа. За бусад одоо нийгмийн бодлогын хүрээнд 3 багц хуулийг хилцэнэ. Боловсролын багц хуулийн хилцүүлэг өндөрлөж чуулганаар хилцэхэд бэлэн болж байна. Боловсроллоор дамжуулан хүнээ хөгжүүлж ядуурлыг бууруулах, ажил эрхлэлтийг дэмжих, шударга ив нэгдэлтэй нийгмийг төлөвшүүлэх, доктортой өсөлттэй эдийн засгтай болох боломж үрднэ. Нийгмийн даатгалын багц хуулийн хилцүүлгийг үргэлжлүүлнэ. Төвлөрлийг сааруулж төгжрлийг бууруулах зохиц бодлогын хүрээнд хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиар батлан гарах засаг захиргааны шинжилгээг нэмэр хийх цаг болсныг зөвлөх санал асуулгын дүн нотлолыг тэмдэглэж хэлье. Энэ хуйлууд одоо бэлэн болсон ч гэсэн жалга давны үлээсээ салж чадахгүй байгаа нь одоо нийслэлийн төвлөрөл төвжирлийг өөхчүүлж байна гэж үзэхээс өөр аргалгаа. За 3-дугаарт сорилт бэхжээл цөөнгүү байгаач бүхэлдээ ирээдүй маань гэрэл гэгээтэй байна. Сүүлийн 3 жил гаруй хугацаанд цар тахал геополитикийн хурцтмал нөхцөл байдлаас үүдэлтэй хүндхэн сорилтуудыг Монгол улсын эдийн засаг даван туллаа. Харин одоо эдийн засаг сэргэж эхэллээ. Тухайлбал Монгол улсын эдийн засаг 2022 оны хүлээлтээс харьцангуй өндөр буюу 4.8% өсөлттэй гарч өсөлт энэ оны 1-р сарын урьдчилсан тооцоололоор 10.6% төрлөө. Уул уурхайн бүтээгдэхүүний экспорт сэргэснээр оны эхний 2 сарын байдлаар гадаад худалдааны тэнцэл 1 тэрбум ам долларыг давсан. Үүний үр дүнд өмнөх оны 1-р сард 400 гаруй сая долларын алдагдaltaй байсан урс алдааны тэнцэл 50 сая долларын ашигтай гарлаа. Нүүрс алцс төмрийн өдөр зэрэг уул уурхайн бүтээгдэхүүний экспорт өсөж байна. Хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрлэл хангамж мэдгдгүү цахиц гарч байна. Стратегийн ач холбогдлын төмөр зомын бүтээн байгуулалтын ажил эрчимтэй өрнөж оюу толгойн гүний уурхайн олборлолт эхэллээ. Хэдийгээр эдийн засагт энэ мэт эрэг үр дүн гарч байгаа боловч ард иргэдийн амжиргаа аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаанд цөрөг нөлөө үзүүлж буй одоо валютын ханш үнийн өсөлтийг нэн тэргуунд хязгаарлах, гадаад өрийн дарамтыг бууруулах, эдийн засгийн хүртээ хэмжтэй доктортой өсөлтийг бий болгох, хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх, бодлогын зарчмжаа авах нь та бидний өмнө тулгамдсан хамгийн чухал шийдвэрлэх асуудлууд болоод байна.
Тухайлбал сүүлийн 18 сар дараалан 2 оронтой тоонд хадгалагдаж иргэдийн худалдаа авах чадвар бодит орлого цэрэг нөлөө үзүүлж байгаа үнийн өсөлтийг хязгаарлах арга хэмжээг хугацаа алдалгүй авах шаардлагатай байна. Энэ хүрээнд улсын хурлын өнгөрсөн аврын чуулганаар баталсан гол нэвтрүүлгийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомцлоо сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн хэрэгжилтийг үнэлж улмаар төсөв мөнгөний бодлогыг уйлдуулах замаар улсын хурл засгийн газар Монгол банк хамтран инфляцийг бууруулах чиглэлд бодлого нэгдэх шаардлагатай байна. Аж үйлдвэр хөгжөөгүй халамж хэрэглэн цувралсан эдийн засгийн бүтэцтэй уул уурхайн цөөн бүтээгдэхүүнд экспорт маань тулгуурладаг импортоос хэт хараат эмзэг байдалд цааш удаа үргэлжилж болохгүй. Тиймээс эдийн засга төрөлжүүлэх үйлдвэржилтийг сэргээх шийдвэртэй арга хэмжээ авах шаардлагатай байна. Хувийн хөвчлөлийг дэмжих хэрэгтэй байна. Үйлдвэрлэлийг дэмжиж хөгжүүлэх хэрэгтэй байна. Бизнес эрхлэгчдийг дэмжиж экспортлогч улс орон болох нь одоогийн нэн тэргүүний зорилт юм а. Экспортын зах зээлийн хөтөлбөр баталж төрөөс татвар зээлийн бодлогоор тусгаалan дэмжих бодлого хэрэгтэй байна. Ингэж байж тэлбэрийн тэнцэлт гарсан эрг өөрчлөлтөө баттагна. Бид эдийн засгаар гарсан өнөөдрийн хүндрэлийг даван туулахаас гадна Монгол улсын эдийн засаг хөрөнгө оруулалт бизнесийн орчны суур өрсөлдөх чадварыг сайжруулах эрхцүүн шинжилгээг гүнзгийрүүлэхэд энэ хаврын чуулган анхаарах ёстой. Төр нь хувийн хөвчлөлтөд өрсөлддөг биш, дэмждэг, хориглодог биш, зохицуулдаг болох ёстой. Төрийн зарим чиглүүргийг хувийн хөвчл мэрэгжлийн холбоодор гүйцэтгүүлэх чиглэлээр худалдаа аж үйлдвэрийн танхимын тухай мэрэгжлийн нэгдсэн холбооны эрхцүүн байлгын тухай хуулиудыг хилэлцэн бодлох ажил үлэгдэж байна. Эдийн засагдах төрийн оролцоог хязгаарлах зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн тухай төрийн болон орон нутгийн өмчт компани тухай хуулийн төслийг хилэлцэн батлах хаар бид одоо хүлээгдэж байна. Эрхэм гишүүдээ, энэ удаагийн парламентын бүрэн эрхийн хугацаа дуусахад жил гаруйхан хугацаа үлдэж байна. Улс орны улс төрийн болон цаг үеийн нөхцөл байдал бидэнд баггүй сорилт бэрхшээл үүсгэж мэднэ. Дэлхийн дахны болон улс орны геополитикийн нөхцөл байдал гадаа дотоод эрх ашигын огцлыг сайтар тооцож Монгол хэмээх улс орныхоо үндэсний язгуур эрх ашигыг бид энэ тэргүүнд бодож ажиллах ёстой. Гагцгүй хууль захирагдаж эв нэгдэл тусгаар тогтнол бүрэн эрх байдлаа эрхэмлэхин зүуд нийцнэ. Альва шийдвэрийг Монгол төр Монгол улсын ирээдүйн эрхэм зорилгод нийцүүлэн олон талаас нь нухацтай тунгаан бодож гаргах нь төр төшиж буй бидний эрхэм өргөмөө. Монгол улсын эдийн засгийн улс төрийн нийгмийн доктортой байдал ус агаар мэд чухал байна. Доктортой байдал бол хөгжил зэтгэлтийн суур нөхцөл аюулгүй байдлын цөм юм а. Докторгүй байдал бий болох сонголт дотроос ч гаднаас ч харагддаг. Үүнээс сэргийлэх улс үндэстний эрхшгээ дэдлэх нь нэн чухал. Түүнчлэн цар тахал дайнаас үүдэлтэй эдийн засаг санхүүгийн хямралыг дагсан боломжуудыг бид бүрэн ашиглах ёстой. Хямралыг боломж болгон өсрөнгөө хөгжих боломж бидэнд байна. Үүний тулд дотоод ойлголцол эв нэгдлээр хэмлэх шаардлагатай. Амжилт ололт, сургамж ухаарал, сорилт шийдэл хосолсон ийм цаг үед илүү ухаалаг, илүү зөв, илүү үр бүтээлтэй ажиллахыг цаг үе биднээс шаардж байна. Ингэж ажиллаж чадна гэдэгт та бүхэндээ итгэж байна. Монгол улсын хурлын 2023 оны хаврын ялц чуулган нээснийг мэдгдийе.
улсын хурлын 2023 оны хаврын ээлж чуулганы ажиллагаа үгээр өндөрлж байна. Одоо нэгдсэн уралдаанаар Монгол улсын ерөнхийлөгч төрийн тэргүүн Ухнаагийн хүрлсэх за үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хаалта мэдээллийг сонсно.